Би бас яагаад ч юм таныг зүгээр ингээл бэлэг сонирхоол явж байгаа ч гарч ирэнгүүтээ шийтгэхэд байгаа чинь биш л те. За, манай ажлын хамгийн чухал одоо мөнгө олдог хэрэгсэл бол ийм байгаа. За, энийг бариад гудамжинд дуулнаа. За, сайн байцгаана уу? Удахгүй болох Мартын 8 зориулаад Nature Republic цэцэгт мэндчилгээ хамтраад нэгэн гоё контентыг хийх чинь. Энэ бол ердөө амархан. Та миний асуултанд хариул эсвэл надтай хамт дуул. Тэгээд би танд бэлэг өгөх болно. Ердөө энгийн асуулт. За, тэгэхээр хамтдаа контент хийцгээе. Сайн байна уу? Би зүгээр бэлэг өгөх гэсэн. Бэлэг хүн олддоггүй юм биш үү? Би чамд сугалаа сугалуулъя. Тэнд нэг нь бэлэг, нэг нь шийтгэл байгаа. А тэгэхдээ манай сугалааны үнэ нь болохоор 50 мянга, хончуур нь 10 мянга болж байна. За, шийтгэл нь амархан. Энэ урсдаг шатын бууж байгаагаар дээш өгсөн. Ямар дуу дуулмаар байна? Дуртай дуу дуул. Хятад мэдэхгүй. Өнгөрсөн шөнө орсон цас дундуурлан хайжээ. And I'm gonna be waiting for you forever. Гэтэл гэнэт яагаад намайг эргээ бодоо. Харин би жоохон бодлоо байчлаа. Яг одоо удахгүй болох чинь 3 сарын 8-ыг зориулаад цэцэг дэмжлэгээ болоо Nature Republic-аас өөр чинь ингэ бэлэг өгөх гэсэн. Би чам ингээд зүгээр түүнээс чинь ингээд дагаал явуулсан, бэлэг өгөх гээл явуулсан шин. За, ингээд цэцэг дэмжлэгээ бол Nature Republic-аас бэлэг өгч чинь. Nature Republic. Цэцэг мэндчилгээ. Аа, баярын мэнд хүргэе. Баярлалаа. Одоо хосод бэлэг өгье. Би хосоос асуулт асууна гэж бодож байна. Аа, энэ хоёр хос шүү дээ. Та хоёр хосууд уу? Надтай адилхан гоё царайлаг залуу байна. Хоёр залуу контент авах хосууд байгаа. Би чиний найз нөхөд чинь, эмэгтэйн чинь, охины чинь талаар <laughs> нэг асуулт асуугаад чи хариулчихвал бэлэг авна. Хоёр асуулт асуувал хоёр бэлэг авна. Энэ дээр одоо чи яг гутлынхаа арзмаарыг биччих заа. Танай хүний гутлын арзмаар хэд вэ? Аа, 35. Аа? 35 л байх хэвээр. Найз эмэгтэйн чинь одоо хамгийн их одоо хайрладаг тэр нэг зан чанарыг нэрлэ гэвэл юуг хэлэх вэ? Үргэлж ингээ миний хажууд өөрийнхөөрөө байж чаддаг. Тэгээд ингээ айгүй эгдүүтэй. Тэгээд үргэлж ингээ хайр өргөөл надад эрхлээл байдаг нь айгүй тийм сэтгэл хангадаг. Гэхдээ гутлын арзмаар нь мэдэхгүй. 18-нд чи яг бэлэгтэй ах хэсэг нь эргэлзээтэй л юм байна. Аа, эхнэртэй үзэж байгаа юм те? Тий. Одоо нэг нь шийтгэл, хоёр нь бэлэг. За. Хожих магадлал их байна те. За, ер нь манай өнөөдрийн контент дөрөв шийтгэлийг сугалсан хүн бараг байхгүйсэн. Ашгүй нэг шийтгэл сугалсан хүн байна. За, яах вэ? Одоо манай ажлын хэрэгсэл энд байж байна. За, манай ажлын хэрэгсэлд бол нэг ийм одоо картонон цаас байж байна, гитар байж байна. Хамгийн чухал одоо мөнгө олдог хэрэгсэл бол ийм байгаа. За, энийг бариад гудамжинд дуулнаа. За, оролдоод үз. 500 төгрөг олтлоо дуулна. Намра боро шагна. Чанга дуулахгүй хүн амьд ирэхгүй шүү. Хэд хандгүй зүрхийг чинь яалтай. Яалтай билээ. Өгүүлж явах нь дээ. Гэртээ явсан 500 төгрөг өгөөч. За, ингэж дуулах юм бол аюул мөнгө авахгүй. Гансарч явах нь дээ. 500. 500. Биш, 500. Би ганцаараа ярих юм аа. За, баярлалаа. За, баярлалаа. Баярлалаа. Энэ залуу гэртээ харих хэрэгтэй боллоо. Йоо, ашгүй дээ. Гоё. Оо, энэ нэг залуу байна бас. За. Ой, тоглосон юм аа. Яана ой. Үу, юу. За, ажлаасаа гарт юм. Ой, тоглосон шүү. Яана. Яана, ямар аймар юм бэ? Ой, ой. Аа, Солонгосын алдарт Nature Republic-ийн бүтээгдэхүүнүүдийг танд санал болгож байна. Санал болгож бэлэглэж байна. За, баярлалаа. Мэндчилгээний ийм сайхан цэцгийн баглааг танд бэлэглэж байна. За, та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдрийн ингээд контент дуусч байна. Удахгүй болох 3 сарын 8 олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг бүх эмэгтэйчүүдэд хүргэж байна. Nature Republic болон цэцэгт мэндчилгээ баярлалаа.